Бид нар ч өнөөдөр жингээл одоо нэг улсаа хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл ярьлаа л да. Уг нь одоо чин намууд сонгуульд оролцохдоо мөрийн хөтөлбөр гэдээ гаргадаг. Тэр нь 4 жилээрээ байдаг. Гэтэл бид одоо хуучин социализмын үеийг шиг одоо нөгөө 5 жилийн төлөлгөө 5 жилийн гавшгаач гэдэг шиг л 5 жилээр ингээд сонгуулийнх нь мөрийн хөтөлбөр 4 жилээр байхад бид нэг 5 жилийн үндсэн чиглэл яриад. Дээрээс нь яг энэ бид нар нэг юм ер нь бодох хэрэгтэй маа. Энэ мөрийн хөтөлбөр яг хэрэгжиж гэнэ үү? Түүнд анализ хийдэг газар гэж байдаг юм уу? 14 оноос хойш одоо эрх баригч нам бол үндсэндээ хамтарсан засгаас хойш одоо үндсэндээ 12 жил боллоо шүү дээ. Бүтэн сонгуулийн хугацаа. Бүтэн одоо 12 жил өчтөө бараг нөгөө зарим нэг ухаантай бүсгүүчдийн хэлдгээр бараг 160 бидтэй. Гэхдээ тэгээд одоо энэ хугацаанд ч одоо ийм 12 жил болчоо дахиад ингээд ийм яриад шин итгэл эрс шинтгэл гэдэг ингээд ийм гой юм яриа явж идэг. Итгэл төрөхгүй шүү дээ хүмүүс. Тэгээ ер нь манай бас нэг 3 зүйлийг л хиймээр юм билээ л дээ. Нэгдүгээрт нь одоо энэ авилгал гэдэг бол одоо бүр гаарчлаа шүү дээ. Бараг ердийн үзэгдэл шиг. Тэгээ үүнтэйгээ үнэхээр тэмцэхгүй бол одоо үндсэндээ авилгалын золиосон л ард түмэн болоод байна. Хоёр дахь нь энэ байгаа жоохон санхүүгийн нөөцийн төсвийнхээ хөрөнгө мөнгийг зөв зарцуулах тал дээр энэ чиглэлээр ерөөсөө энэ орж байгаа энэ чиглэл дээр ерөөсөө байхгүй. Нэг үндэсний аудитын тухай хуульд нэг өөрчлөлт оруулж байгаа. Аудитын даргаыг одоо ядаж цөөнхтөө өгөөд энэ байгаа жоохон төрийнхөө мөнгөнд зөв хяналт тавиулахгүй бол энэ чи ерөөсөө улс төрийнхөө дарамтыг даахгүй байна. Нийтлэг энэ улс орны жишээ Герман, Финланд, сая хамгийн сүүлдэхэд Франц улсын ерөнхийлөгчийн сөрөг хүчнийхээ нэлээд нөлөө өгөх хүнийг үндэснийхээ аудитын газрын дараагаар томилж штэ. Тэгээ яг энэ талаар хууль өргөн барьсан байгаа. Шинэ хурлын даргаыг томилогдсны дараа өргөн барих бодолтой бичсэн байгаа. Гурав дахь асуудал нь одоо энэ жилийн төсөл энэ жилийн энэ төсөв батлагдж байгаа явцыг харахад бид нар бол ирэх жилээс энэ мөнгөнийхөө ханшийг дээрээс нь ирэх жилээс хөрөнгө оруулалт гэдэг юмнуудаа бол үндсэндээ хөрөнгө оруулалтын орон зай гэж юм байхгүй боллоо л доо. Тийм учраас яаралтай одоо тэр нэг Эрдэнэс 5 толгой төрийн өмчт компаниудаа яаралтай тэр олон нийтийн тэр нээлттэй хувьцаат компани болох асуудлаа Эрдэнэс бэлтгэлээ хангаад дээрээс нь энэ Эрдэнэс 5 толгойч зөвхөн офисын компани бол хяналтаа тавьдаг, үйл ажиллагаанд нь хяналтаа тавьдаг гэрээ хэдгэл компани байхгүй бол ч одоо хулгайч нарын орн боллоо шүү дээ. Сая юу болов? Үндсэндээ 9 сарын 15-наас хойш нүүрсчдийн хулгайчдын тухай өнгөрсөн хугацаанд ямар их ард түмний ард иргэдийн боломж хулгайсан тухай ярьлаа шүү дээ. Өнөөдрөөс л би тарин нэг ирээдүйн улс орныхоо хөгжил дэвшлийн талаар эргээд нэг жоохон бодох бодол бол төрж ах шиг байна. Тэгээ энэ Эрдэнэс 5 толгойгоо бас нэг яаралтай цэгцэлж мэгцлэхгүй бол бид нар ирэх жил ингээд орон нутгийн улс орны төсөв мөсөв гэж юм байхгүй болох нэ. Ер нь одоо энэ төрийн өмчт компаниуд ялангуяа тэр Эрдэнэс 5 толгой эднэр бол танаа намын хулгайч нар л дүүрсэн компани боллоо шүү. Та нар өөрсдөө мэдчихэл байгаа сая ерөнхий сайд нь, хууль зүйн сайд нь юу яриад байлаа. Үүнтэйгээ хариуцлага тооцох хэрэгтэй. Одоо сүүлдээ энэ Эрдэнэс 5 толгой дээр ч одоо авилгатай тэмцэх газрынхаа очиод байршсан бил шин. Одоо авилгатай тэмцэх газрынхаа ажилд ордог газар болсон юм уу яасан. Иймэрхүү юмнуудаа зэгцлэхгүй бол одоо энд их гоё юм яриад улс орноо 26-аас 30 онд хөгжүүлэх төлөвлөгөө мөлгөөгд өдөржингөөл ярьлаа. Иймэрхүү юмнуудаа ингээд бодож ажиллаач ээ. Одоо нэг арай нэг бас нэг өөрөөр ажиллахгүй бол энэ улс орнд чинь ард иргэд чинь сүрлээ штэ. Аж ахуй нэгжүүдийн дарамт тэднэр гэж. Тэр дансыг хаахгүй гэдсэн зөндөө аж ахуй нэгжүүдийн дансыг хаацсан байл штэ. Ерөнхий сайд аж ахуй нэгжүүдийн дансыг хаахгүй гэдсэн. Иймэрхүү юмнуудаа бодосоо гэж хүсэж байна.